Кофе цай нэвтрүүлэг маань үргэлжлүүлэг үзэгч та бүхэнд хүрсээр байна. За яг одоо бидний студид төрсэн зочид бол ариун орчин бослогын төвийн багш Нэмбаяр болон Чин Заяа. За та хоёрт өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? За өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе. Үзэж байгаа бүхэн бас өглөөний мэндийг. За маш их баярлалаа. Тэгэхээр үзэгчдийн хувьд бол та хоёрыг маань зарим нь аль хэдийнэ мэддэг болчихсон. Бислглалын төвд нь хамрагддаг одоо ийм болчихсон баах. За зарим мэдгүй аа үзэгчдийнхээ хувьд аса бислгал гэж юу вэ гэдэг асуултаар гурлаасаахан яриагаа эхлүүлэе гэж бодож байна. За тэгэхээр ер нь бол биднес бислгал гэдэг их хүмүүс яг нэг тодорхойлолтоор ингээд ойлгох гээд байдаг. Хүн бол өөр өөр тодорхойлолтоор. Тэгэхээр яг нэг юм баригдсан юм зүйл ерөөс байхгүй. Бислгал гэдэг хөтлөхийн цаана маш олон төрлийн зүйл байгаа. Тэгэхээр ерөөсөө л өөрийнхөө дотоод сэтгэл, мэдээ сэтгэлтэйг ажиллаж байгаа тийм. Тэгэхээр дотоод сэтгэлийн сайн муу, сайхан муу хай бүх зүйлийг таньж мэднэ. Аа тэгээд муу болгоныг биднес цасна, эднээс нь биднесийг цавааж байгаа. Аа сайн болгоноо биднес илүү их одоо мэдж, ойлгож, өнгөж, тордож тийм. Тэднесийг одоо амьдралдаа ингэж гаргаж явна. Биднес ихэнхдээ л нөгөө нэг муу болгоноо гаргадаг, сайнаа мартцсан байдаг. Тэгэхээр хүн болгоны дотор маш гоё амар тайван, сайн сайхан тэг хүн болгол сайхан сэтгэлтэй байдаг дотроо өөр өөртэйг гэсэн юм онцгой юм одоо зан чанар сайн зан чанартай байдаг. А тэднээс бидэн сайр нь ихэнхтэй гаргадгүй учраас л нөө хүч муутай байдаг. А ихэнхтэй муу бодлууд, муу сэтгэлүүдийг давмгай олон дахин тавтаж явдаг учраас тэр нь хүчтэй байдаг. Тэгэхээр ерөөсөө бяцлахал дотор болохоор төвлөрөл байна. Ажиглалт байна. Ухамсарлаж ухаарах бол хамгийн том ойлгол. Тэгээд цаашаага бүх зүйлийг хүлэн зөвшөөрөх тэгээ талархах хайрлах биднес их бол ихэнхтэй хүмүүс ярьдаг. А тэгтээ ярих нэг өөр, хийх өөр. Тэгэхээр бяцхал хийгээд энэ болгоныг мэдрээд хийгээд өөрийгөө засаад явна гэсэн үг. Тэгэхээр маш гоё таамар амгалан дотроос мэдрэх боломжтой. Ирүүлэх гэж гэсэн. Ер нь бол зөвхөн энэ бие тээ сэтгэлээ бодлоо өөрчлөө зогсгүй таны иргэн тойрны хүмүүс ажил төрөл олж байгаа мөнгө те амжилт бүтээл чи улам бүр сайжирч хөгжих бол та хөгжөөд болохоор давхар тэтнес хөгжөө. Ер нь одоо бяцхалд явж байгаа хүмүүсийг харахаар ер нь их цаанаасаа нэг тийм эрэг гэх юм уу те одоо ингээл зүгээр байж ахтаа хүртэл нэг тийм одоо босд хүмүүс рүүгээ эрэг энергийг түгээдэг одоо ярьж хэлж байгаа зүйл нь хүртэл нэг тийм сайн сайхныг бэлгэддэг тэр хүнд эрч хүчийг бэлгэлээд байдаг ч гэдэг юм уу айгуу тийм байгаад идэв шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө өөрсдөө бодлоороо одоо оюун санаа одоо өөрийнхөө бие махбод бүх зүйлийг удирдахтай адилхан одоо бяцлахач гэсэн хүний оюун санаа айгуу чухал үүрэг гүйцэтгэх байх. За тэгэхээр бид нас яаж ч иргэн тойронд нөлөөлж амьдарч байгаа сөрөг таагүй өнөө яж одоо хар нэг л цогчмаар санагдаж хэцүү санагдаад тийм. А тэгвэл таатай сайхан амар 50 өнөө яж одоо хар нэг л гоё тухтай мэдрэмж төрдөг. Энэ бол ингээд хүн өөрөө ингэдэг. Би л ингээд хов хүн тий. Би л өөрөө миний эрх гэл би юу ч хийж ийсэн миний эрх гэд бодоод байдаг. Энэ бол худал. Энэ бол худлаа. Та бол иргэн тойрны бүх зүйлдээ нөлөөлж байгаа. Жишээлбэл тий одоо нийгэмд байлаа гэхэд нэг л хүн зам дээр нэг буруу үйл хийхэд тэр зам тэр чигээрээ төвж ирдэгтэй адилхан та асар хүнд өөрөө нөлөөлж өндөрч яддаг гэдгийг мэддэггүй. Тийм тэгвэл та өөрөөс сайн сайхныг ялруулад сайн сайхнаар нөлөөлөх боломжтой. Биднес тэгээ зарим хүмүүс маш их сөргөөр нөлөөлж амьдэрдэг. Тэгээ бустайгаас зовоодаг тий. Тэгэхдээ тэр хүн өөрөө ч дотор маш их цовж байгаа. Бяцхалд ер нь яг хідээс хід насныхаа амрагдах уу? За манай бяцхалт болохоор ерөнхийдөө 10-аас тэгээд дээшээгээ хэд хэд гаргуу тий 80 настай хүн хүртэл ирд сууж исэн тэгээд маш гоё өөрчлөлтийг авч би сэтгэл амар тайван яг одоо жишээ нь талархах бол тэр талархлыг бүрэн гүйцэд хийж чаддаг. Өнөөдрийнхөө хичээлийг ойлгосон зүйлээ тэмдэглэдэг, тэрийгэ бичээд багштай уншиж өгдөг тий. Тэгээд бяцлаглуудаа өдрөө болго ингээд зэгцтэй хийдэг ийм гоё өөрчлөлтүүдийг бас гаргаж чаддаг. Тэгэхээр бяцлал гэхээр одоо би яг та хоёроос дотоод сэтгэлийн амар амгалан хүн бяцлаглаар хэрхэн олж авдаг вэ гэдэг зүйлийг асуумаар байна л да. Бяцлалын хамгийн гол зүйл бол нүдэн ана тайвширлыг мэдрэх. За бяцлал хийдгүй ч гэсэн хүмүүс маань тийм нүдэн анаал ингээр одоо нүдэнд нь өнгөрсөн одоо зүйлс нь харагдах ч юм уу дурсамжтай сайхан амьдрал нь харагдах гэл ер нь хүн нүдэн анахад аягүйх тайвширлыг олж авч идэг шүү дээ. Тэгэхээр бяцлаглаар дамжуулаад мөн нүдэн анаад бяцлахад хүн яг тэр дотоод сэтгэлийн амар амгалан хэрхэн мэдэрх үү? За бид нас ихэнхтэй татгшаага өөр л байгаа биш. Дандаа гадагшаага шигэлж амьдэрдэг. Ихэнхдээ одоо ажил төрөл мөнгө төгрөгтэй найз төхөд одоо гэр бүл гээл ингээл дандаа гадагшаа шигэлж амьдэрдэг. Хэдий ч энэ гадагшаа байна, төдий ч энэ өөрөө галт. Энд чи яг юу болоод байна гэдгийг таньж мэдээж ойлгож чадах байдаг. Тэр яг үнэ. Нүдэн анахын төдийд л та амардаг. Өөртөө нүур тулж идэг, хайхгүй юу? Нүур тулна л гэе яриад байдаг. Бид нас асуудалтайгаа нүур тулахгүй бол өөрчлөгдөв. Зарим хүмүүс ингээд чи асуудал ярилаа гэдэг.
асуудлыг нүрд тулжиж л өөрчлөгдөн үхээс дүүрэн асуудалтай байж зүгээр л хийсвэр сайн сайхныг бодоод биднес тэрэнд хүрэхгүй байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэж цаашлах бол маш хүнд ачаатай яваад байдаг байхгүй. Уулан гоё амьдрал, сайн сайхныг хүсэж байдаг тийм. Тэгсэн мөртлөөс ингээ хойноос нь чангаагаад байдаг. Энэ нь юу чангаад? Биднесийн нүгэлэг өнгөрсөн давсан гомдлоо сэтгэлийн шархууд эднес байх. Тэгэхээр яг нүрд нүдэн анхаарал энэ бүдгийг хүмүүс мэдэрдэг байхгүй. Хөө ямар их бодол вэ тий? Ямар их сэтгэлээ хөө би энэ гомдсон юм би муртай юм. Ингээд хүмүүс айдаг. Хүмүүс дандаа өөрөөсөө айж өөрөөсөө цухтаж өөрийгөө дандаа арах цаа саадуулж тий? Ингээд явж яддаг. Хуурж явж яах гэсэн өөрөө. Өөрийгөө болон бусдыг. Биднес дандаа л хуурдаг шүү дээ тий? Дотор хэцүү байгаа жил гаднаа зүгээр юм шиг царайлан тий? Аа. Тэгвэл ингээд нүдэн анснаар та энэ бүгдтэй нүур толж байгаа байхгүй. Тэгтээ шив шин зүйл ингээд гараад ирсэн юм бол биш. Хүмүүс шин шин зүйл гараад ирсэн юм шиг. Бөө багшаа нэстэй. Ийм их бодол бодогдоод байна гэж ирдэг байхгүй. Энэ айл үжээ та амьдралынхаа турш ажиллах хэрэгтэй ч энэ зүйлтэй хамт явсан байхгүй. Урд нь анзаарч ажилдгүйс. Яг тэгвэл нүдэн нээгээд анхаарал маань энэ айган дээр жишээлбэл төвлөрлөө гэхэд биш тий. Дийлэнх анхаарал энэ ч төвлөрчхөөр энд байгаа юм мартагддаг. А мэдрэх мэдрэмж нь баг болчихдг. Яг бол хамгийн анхаарлын энэ чинь энийг мэдрэх мэдрэмж нь ихсэж байгаа гэсэн үг. 70% нь чи 30% нь чи. Гэтэ энийг хийсэн ч гэсэн энэ дээр анхаарал өгсөн ч гэсэн яадаг вэ? Дотор хэцүү мэдрэгдэл л шүү дээ. Ажлаа хийсэн ч хүнтэй ярьсан ч дотор нэг юм мэдрэгдэл төстэй. А энэ бол та. А өмнө бид нс энийг мэддэг ус. Одоо нүдэн анхаар бүхэлд нь энийг хараад байгаа. Тэгэхээр энийг ингэж нүдэн анхын төдийл энэ нүур тулж энэ нөгөө нэг доторч нь одоо заавал бяцлал гэхээр хүмүүс нүдэнд л сайн сайхныг мэдрэхийг хүсдэг. Гэрэл хараа тийм ээ. Сайн муу хар цагаа тий зовлон жаргал бүгд ижил тэнцүү байж ээж таамар тайван байна. Сайн давмгаа хүмүүс таамар тайван болсон. А муу давмгаа хүмүүс таамар тайван болсон. Яг тэнцүү байна. Тэгвэл та нүдэнд айснаар сайн муу бүгдийг нь олж харна. Муугаач олж харна. Тэгэхээр тэрнээс өөрөө яах шаардлага байдаг. Одоо яг сүүлийн нөгөө нэг фэйсбүүк ингээл харахаар хүмүүс яг бүшүүний цагаар ихтэй пост оруулдаг болсон байна. Тэгээ яг тэдний одоо оруулсан пост юм уушаар яг ингээл унтах гал хөвтчихэж ийм юм бодогдлоо инглээ гэж тэгдэг. Тэр хүн нөгөө тухайн цаг мөчтөө амархайсан унтахсан гэж бодож байгаа гэдэг. Яг нөгөө өдрийн цагаар яг сая таны хэлдэг шигтэй өөр зүйлд анхаарал төвлөрөөд яг шүүний оройн цагаар унтах болонгууд өөрийгөө чагнаж хилдэг тий. Тэгэнгүүт нөгөөдхөө илэрхийлэхийн тулд бустай хуваалцахын тулд яг сошиал орчноо ашигладаг юм байна да гэдэг нэг тийм бас бодол төрсэн байхгүй юу. Хэрвээ одоо бид нар бясалгаад ирэх юм бол магадгүй өөртөө ярилцдаг өөрийнхөө төр дотоод ертөнцийг одоо бүр маш гүн рүүгээ хүрж одоо нээх ч юм уу тий. Маш том зүйлэг бол одоо бий болох боломжтой байна гэж харж байгаа. За тэгээ хүн дотгошоогоо арах юм бол ер нь бол эхлээд өнгөц байдлуудаа мэдэрнэ. Та энэ амьдрал юу бодоо юу мэдрээд яваад байгаа юм тий. А бүр гүн рүүгээ орохоор та чандын чантай гүнийн гүнд чинь энэ маш цэвэр гоё эрчим байгаа. Тэр чинь ингээд хязгааргүй юм маш гоё ямар сөрөг зүйл байхгүй тэр хүсээд байгаа сөрөг зүйл ч байхгүй. Тэгээд тэр чигээр ямар ам бол хайр амьдрал гэдэг. Хасрах хүчтэй гэсэн үг. Тэр хизээч өөрчлөгдөхгүй. Бид нас энэ тэндээс ингээд амар амгалан гэрүүлийг хайгаа яваад байдаг тийм хайгаад алдахгүй. Энэний гүнд байгаа байхгүй. А ягаад энэ тэгвэл одоо байгаа мөртлөөсөө бид нас ягаад тийм байж чадахгүй. Энэ гүнд байгаа энэ сайн сайхны чинь нөгөө муу муухай чинь тарцсан байгаа байхгүй. Зарим ус зүрхэн дээр юм дараал түндөр өргөөл тийм байна гэдэг тийм шин. Энэ чинь нөгөө гомд лайц сэтрүүд нь энэ дээр хамаг сайн сайхан тарцсан. Ойныгаа яг уу цэвэрлээл болоо. Юуч хайж олох хэрэггүй. Аль хэдийн таны дотор энэ амар тайван чинь ихэс төрхөд л байсан байхгүй. Сүнсэн чи тээ өгөгдөөд мэдээл суугаад ирцэн зүйл байхгүй. Түүнээс бол та энэ тэндээ сурдаг зүйл биш байхгүй. Тэгэхээр өөрийгөө сурна, судлана гэсэн. Тэгэхээр ер нь бол энергийн одоо тийм эрчимжүүлсэн зүйл одоо энэ бяцлаглаар дэмжиж явагдах нь шүү дээ. Одоо нөгөө нэг биеийн хүрдгээ яриад байдаг шүү дээ. Тэрэн дээр дэлгэрүүлвэл за хүний 7 хүрд байгаа тийм ээ. Энергийн 7 хүрд байгаа. Төгөрд за бидний дотоод шүрлийн 7 булчирхай дээр оршиж идэг. За өндэс хүрдэхэд үрийн булчирхай. За тэгээд хувилгаан хүрд бай, наран сүлжээ хүрд. За хувилгаан хүрд маань болохоор хүйсний нүхнээс 2 уруу доор зайд байрладаг. За наран сүлжээ хүрдэх юм бол ходоод гэдсэнээр байрладаг. За зүрхүү хүрдэх юм бол сэрэ булчирхай. За тэгээд хоолон хүрдэх юм бол бидний бамба булчирхай буюу хоолон дээр байрлж байна тийм ээ. За тэгээд мэлмийн үрдэх юм бол хоёр хөмсгний гол байрлж байна. Титэм хүрд толгоо оройгоос тийш 4 уруу зай байрлж байгаа.
Ингээ бид нэрийн энергийн төв хүрд байгаа. Тэгэхээр хүн болгон юмс болгон энергитэй оршиж идэг. Тэгэхээр хүн өөрийнхөө дотоодосоо тэр энергийг эрчим хүчээ дотооддоо ингээ анхаарлаа төвлөрүүлэхэд тэр эрчим энерги маань улам бүр ингээ цэцэглэж улам бүр энерги ингээ түгэж чаддаг гэсэн үг. Тэгэхээр тэр энергийн талбай хүний аавроны хэмжээ хүртэл ингээ хэдэн ч метр хүртэл ингээ өрүүлжилж ихсэх тийм ээ улам тэр гэрэл гэгээгээ түгэх боломжтой байдаг. Тийм учраас нөгөө бид нэр тэгдэг штэ. Бурхан багш хүртэл ингээд тэнчэнэ ингээд орчихоод хүртэл тэр хавиар хүмүүсийнх нь орон зай энергийн талбай ингээд цэвэрлэгдэж идэг гэдэг маань өөрө тэр ааврао гэрлэн бие маань хязгааргүйгээр ингээд тэлэх боломжтой байдаг гэсэн үг. Тийм учраас нөгөө энергийн эмчилгээ хийхэд хүртэл алсын зайнаас хийгддэг гэдээ ярьдаг тийм. Тэр нь болохоро тэр энерг цаг хугацаа орон зайг үл хамаарч очиж хүрч очих газара очиж чаддгаа л гэсэн үг багт. Тэгэхээр ер нь бол сэтгэлийн болоод одоо биеийн аль нэг эдэс одоо эргэтэн өвдөхөд тий одоо магадгүй бидний энэ хилээд байгаа энергийн хүрд бохирдсон гимтсэн байх магадтай байгаа гэдэг юм байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол бяцлаглаар л өөрийгөө хүн ариусгаал цэвэрлээл яваад байх бүрэн боломжтой гэдэг юм. Бид нас болохоор энэ тэнд очиж эмнэлэгт очиж эмчлүүлэл аавроны газар очих хүлээл нэг хүнээр ингэ гэдэг шүү дээ. Тэр чинь ингэдэг хэцүү байхгүй яг тэр үедээ нөхөгдөн. Тэгээд та буцаал эргэж хараад уурлах юм бол ахаал алдагдчих гэж байна. Тэгвэл ахаал мөнгө очиад орхоо тий. Өөрөө ингэ цэвэрлээ сурч хэрэг. Тэгэхээр энергийн 7 үрд маань гэдэг нь ерөөсөөл 7 булчирхаа өвтөд очиад гэдэг нь шүү дээ. Тэр 7 булчирхаан дээр байрладаг 7 энергийн том төв байхгүй юу? Энэ төвөөс чи энерги ялгарч тэр эд эргэтнүүдийг чи эрүүл байлгадаг. Энерги чин цэвэрлдэг байхгүй юу? Энэ 7 үрд нь таны аавраг бий болгодог. Тэгвэл та түрүү ярьсан шүү дээ. Хажууд байгаа эрг хүмүүс энэ хүний энерги шууд мэдрэгддэг тийм үү? Нана ийм байгаач цаад энерги нь мэдрэгддэг шүү дээ. А тэгвэл энэ 7 үрд хэдий ч нэний тэнцвэртэй сайхан байна. Тэ төтөж нэгэр та эерэг эрчмийг өөрөөс ялгарвал тэр эерэг эрчим болгон чинь таныг муу энерги болгоноос хамгаална, өвчин зовлон болгоноос хамгаална. Өвчин тусах нь угаасаа гарцаагүй. Тийм. Гэтэ биднес өвчин тусчаад одоо маш удаа яваад байгаа цовёрлоо заваа тий. А энэ бол ингээд өөрийгөө цэвэрлж энерги чөлөөтэй урсч чадахгүй байна гэсэн үг. Одоо яах вэ гэхээр энерги цэвэрлээд бүх хүчнөө тийм муу энерги гаргацлуулчаар та өөрөө цэвэр хүчмтэй байнга явдаг болно. Байнга амар тайван явдаг бол хинч юуч танд нөлөөлж чадахгүй. Яг бол энэ энергийн 7 хүрд чин бүх бие махбодыг хариуцдаг, бүх сэтгэл зүг хариуцдаг. Тэгвэл таны бүх юм багхгүй. Тэгээ ягаад дээр үед бүх юмаа битгий тавь. Бүх юмаа тавьчих гоо нээлтэй хэлдэг гэсэн тийм. Тэгвэл таны бүх юм гэдгийг чи энэ 7 хүрд шүү гэж хэлээд байгаа байхгүй. Тэгвэл энэ 7 хүрд чи илүү сайн байхсан мó аавра чи илүү бат бөх. Өлөө хол тэлэлттэй байна. Тэгэхээр та ямар ч ууралцаар тий хайцд гомдол автахгүй гэсэн. Тэгэхэд өвчин туслаач маш амархан буцаал нөгөө эрг их юм өндөр байгаа учраас өвчин туслаа дорхно гэдэг хэрэгтэй байхгүй. Тэгвэл одоо бид нас бүр гацаанд орчиход байгаа шүү. Бүх юм хөдөлгөөнд орчиждаг. Таны энерг тий таны амьсгал, таны судал сууг тий таны цус өрүүлж хөдөлгөөнд орчиж бүх юм хөдөлгөөнд орчиждаг. Тэгэхэд бид нас оюун санаа л гацаанд байдаг. Нэг юм дээр л тэгэл энэ чинь гац хал тэгстэй ингэстэй тийм багстай. Гэхдээ шин зүйл тасан цогцч чаддгүй. Амьдралд нь жоохон хөдөлгөө өөрчлөлт ороод ирэхэд ядарчдаг. Эсвэл өнгөрснөө санагалцал тийм. Тэр чинь ингээд энэ хөдөлгөөнийг хийж чадахгүй байх гэсэн үг байхгүй юу? Оршил ертөнцид нэг л юм зүг дуртай. Хөдөлгөөнд дуртай. Аль хүн хөдөлж гэн, аль хүн хийж гэн тэрийг дэмждэг. Цалхороод л улам бүр доош нь ингээл угаасаа хийхгүй байгаа юм чинь тийм. Энэ бол ертөнцийн ойлгохгүй юу хин түүнийгаа л аа. Ата бусад нөгөө бяцлал хийдэг хүмүүс маань ингээд хэлдэг шүү дээ. Сүнсээ удирддаг. Бараг ингээд миний ойлгосноор одоо хүмүүс нөгөө астрал аялал хийлээ. Одоо сүнсээрээ дамжаад бараг тэр оронд очичлоо гэх нь холгүй бүр тийм юм яриаддаг байхгүй. Тэгэхээр бяцлалаар үнэхээр яг ингэж болт юм уу? За. Бяцлал хийснээр өмнө нь бол бид нас энерги удирдах чадахгүй. Сүнс гэдэг чинь энэ сүнснээс гарч байгаа зүйл энерги байхгүй. Аа тэгвэл энерги удирдан сүнсээ удирж яанаа гэсэн үг юм ерөөсөө. Маш энгийнээр бодох хэрэгтэй. Бид бас ингэдэг нэг юм хийсэрж шиг юм ерөөсөө бодохгүй заяа. Аа зүгээр таны зүудэлж байгаа ч гэсэн астрал аа. Та тийм үү үстэ. Энэ ертөнциос тасраад та бүх тэр зүудэн дотроо та бодол харж гин тий. Үнэрлж гин, амталж гин, бүр ярьж гин тий. Мэдэрж гин. Бүх мэдрэхүй чинь тэр өөр ертөнцид очиж байгаа юм байна. Энэ л астрал байл шүү дээ бас. Мөн нэг хэсэг нь аахгүй юу? Аа. Аа, бүрс хөрөөнээр астрал аял бас хийж байна. Тэгэхээр төвлөрөл яаж энерги өдөртөхгүй бол төвлөрөл сайн байж л энерги өдөртөн. Өөрийнхөө анхаарлыг хайшин чиглүүлнэ, тэнхлэ энерги явагдана. Тэгвэл сүрг юм дээр төвлөрөөд явах уу? Аа. Сүрг юм дээр ч л хамаг энерги ч очоод тэр ч л биелээд байдаг. Ингэдэг. Биднес одоо төвлөрөл байхгүй учраас хит имий зөвлөсөд аа
анхаарлаа өрж. Биднес бодлохон болсон шүү дээ эзэн биш. Бодлоо биднес удирч чаддгүй байхгүй юу? Яагаад хүсээгүй бодлоо бодоод байгаа? Төвлөрөл байхгүй удирдах, анхаарлаа удирч чаддгүй учраас л хүсээгүй бодол чинь тархиж орж ирээд удаан цаваагаад байгаа. Тэгвэл биднес анхааралтай болсноор энэ бодлоос өөрийгөө салгаж ингэж удирдах чадна. Ингэснээр биднес тэр сүнсээ хаанаа л хаана ингэж аваачих. Маш чадамжтай болоод байгаа. Өөрийгөө удирдах гэсэн үг. Тэгэхээр анхаарал төвлөрөл маш чухал. Биднес анхаарал төвлөрөл байхгүй бол маш их одоо ингэж стресст нь маш их буруу зүйлс рүү ингээд олон зүйл рүү анхаарлаа салгах тоолно. Улам бүр энерги өрж ядарч идэх байхгүй. Тэгвэл анхаарлыг хумрах хэрэгтэй. Хумаад эн чинь ингээд энерги жоо хоримтлуулах хэрэгтэй. Хэрэгцээг зүйлсээс өөрөө тасалж сурах хэрэгтэй. Хэрэгцээгөө бодлоос те өөр дээрээ ирж сурах хэрэгтэй. Тэгчээч гоё тэр ирч хүчийг мэдэрнэ. Амар тайвныг мэдэрнэ, итгэлтэй байдлыг мэдэрнэ. Тэ хүн болгоо юу хүсэж байгаа. Тэ амар тайван ирүүл байж өөрөөхөр байхыг хүсдэг. Хин ч өөрөөр байдаг байхгүй бол бүгд нэг одоо багтай л гэдэг шиг л тийм багтай. Тийм эмч гэхээр эмчийн дүр тоглолдог. Тэртээ очихоор аав ээжийн дүр тоглолдог. Тэгвэл хүүхдүүд одоо яг нэг юм яг үнэн дээр юм л болсон байна л да тийм. Тэгэхээр одоо хоёр багшийн маань хойд яг анх одоо энэ бяцлалтай холбогдоод яг хэдийн хугацаанд бас ингэж одоо тууштай хичээлсэний үр дүнд та хоёр маань бас одоо өөрийнхөө яг дотоод мөн чанарыг таньж ингэж одоо басад хүмүүсийнхээ хүртэлтэй гоё гэгэрүүлээ тэр иддэй ч гэсэн бас сайн сайхны бэлгэлээ гэдэг үднээс энэ ариун эрчим бяцлахлын төвийг бас байгуулах болов. За бид хоёр одоо 3 жил орчим болж байна уу да тий. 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 Яг ингээд энэ бяцлал руу ороо тэг 3 жилийн өрөд чинь за яг тэрнээс өмнө бол өөр бяцлалуудаар бас явж исэн. Тий. Тэр жилүүдэд тооцох юм бол арай олон жил болно 5-10 жил болно. А энэ далд ухамсрыг сэрэх бяцлал руу орсноор бол 3 жил орчин болж байна. Тэгээд хүмүүстэй хүргээд нэг 2 жил гарны нүүр үзээд явж байна. Тэгээд олон хүн одоо баг толготой болгох нь бяцлалын багш болж байгаа шүү. Харин хайр готго дөөрөн бяцлалын багш. Хин сайн, хин ч буруу, хин зөв юм уу мэдтэй. YouTube-д баах хичээлүүд хийж байгаа. Яаж нэг сонгох байг бол хүмүүсээ ийм мэдгий. Зөв зүйлийг яаж сонгох вэ? Мэдрэмж хутлаа хэлдэг. Нэг л мэдрэмж зөв санагдал, нэг л гой санагдал нүд нээцэд байж шин. Энэ бол зөв шууд таг. Аа нэг л эргэлзээл, эргэлцсэн мөртлөөс л бид нас эргэлзэж эргэлт нөгөөдөх бурууга сонгочдаг байхгүй юу? Тэр чин буруу. Энэ бол тарих байхгүй юу? Тарих дандаа эргэлзээ айдсыг төрүүлдэг. За юм байна шүү. Тэгэхээр би бол одоо яг 3 жил дөнгөж гарн хичээлж байгаа. Тэгэхэд би өдийг ийм байдлаас би маш хүчтэй ийм байдал руу ирсэн. Би өмнө маш хэцүү байдлаас энэ рүү 15 жил тэгээ санаа зовлтой сүүлийн 7-8 жил би төрчгэрэ готралтай явсан. Тэгээ тэр байдлаас хүн ингэж юм болж болдог. Тэгэхээр ингээд би яах вэ гэхээр өөрөө уналтанд ороод энийг өөрөө биеэр мэдрээ туулаад давж гараад ирж байгаа. За ийм хүмүүс зөндөө байгаа. Энэ хүмүүсийг сонго. Энэ хүмүүс туршлагатай. Аль хэдийн мэдж байгаа. Аа тэгэхэд зарим нь мөнгөний төлөө хийж байгаа хүмүүс байдаг. А зарим нь тэгээ ийм зүйлийг ингэж тэгээ өөрөө туулж үзэж тууштай байж энийг хичээ зүтгэж энээс гараагүй зүг зүгээр байж байгаа офистлын багш болно гэж болцсон ч хүмүүс байгаа. Хүмүүсэхгүй. Гэтэ тэр хүмүүсийг бити буруудах бас. Угасаал бас л нийгэм сайн санаад үгүй гэсэн зорилго цаана байгаа. А тэгтээ бас зөв хүмүүс хоор авдаг шүү. Тэгэхээр тэр хүмүүсээ сонгож байгаа. Тэгээд энэ бичлэл бол маш хурдан хүнийг өөрчилдөг. Би ордон гадарч явшаадг хүний өдөс хараа юм ярьж чаддаг байсан шүү дээ. Өтөрш нөгөө нойргүй баян тавгүй мэт юм шүү дээ. Ингээд явдаг гэсэн. Одоо бол зүгээр. Одоо бол нойртой хүнтэй ярьдаг. Энэ олон хүн ингээд заагаад хийгээд тэгээд зөвлөө те. Ирүүл болж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр өөртөө итгээрэй. Надад биш. Өөртөө итгээд тэгээд зөв үнэ олоо хичээвэл бүх зүйл гоё болдог шүү. Биднээс ийм хэцүү байдлаас харахаараа л өө инж гоё болохгүй те гэж угаасаа тэгж бодохоор хиндэ бодогдно уу маш хэцүү байдалтай байгаа хүн ёс тэнэ ямар ч арга байхгүй мэн л гэж бодогддгийг гэтээ үгүй энэ хэцүү байдлаас ингээм ултраад гарчгаар болох юм бэ гэдэг итгэл байж идэг байхгүй юу тухайн мөчтөл хүн автцсан ааха одоо бидний хувьд ч бол яг хөө мэдээч хэрэг одоо нас брэнд хүрсэн том хүмүүс учраас за өөрийгөө удирдаад те за үнэхээр гүн гүнзгий дурлж байл бяцлахыг одоо чааш нь хийгээд одоо өөрөө бүр амьдралаа ингээд салшгүй холбочиж болж байна тэгэхээр одоо хүүхдүүдийн хувьд гэхээр одоо магадгүй эцэг эхчүүд нөө өөрсдөө яг бяцлалд дуртай хийдэг бол хүүхдүүдэд бас ингээ урайлаад болох бах тий. Гэтэл одоо зарим зүйлийн одоо хувьд гэх юм уу одоо хүүхдүүд маань
одоо өөрсдөө яг тэр бодлоо захирч удирдах чадахгүй болмаас янз бүрийн одоо асуудалд одоо орооцолдож байгаа гэдэг юм ийм зүйлүүд байгаа гэж. Тэгэхээр хүүхдүүд ч гэсэн бясалгалд явах боломжтой гэдэг хоёр манд түрүү хэллээ тий. Тэгэхээр хүүхдэд одоо том хүнээс өөр ялгаатай тэмцэл орох юм уу? Тий. Арай ялгаатай болно л доо. Гэхдээ бас энергийн 7 үр дээр ажиллана. За мөн зоригжуулалтын дадал, талархлын дадлыг өөртөө суулгаж өгдөг. Тэгээд аль болох өөрийнхөө зүрхийг сонсох, тэ өөрийгөө чагнах, өөрийгөө ойлгох, тэ би өөр нь ямар асуудалтай байгаад байна, сэтгэл зүйн хувьд яагаад уналтанд ороод байна, аав ээж хоёртойгоо тэ яагаад ингээд сайн харилцаж, нээлттэй харилцаж чадахгүй байна гэдэг талаас нь ингээд сэтгэл зүйн зөвлөгөө өгөх болон бясалгалаа хамтдаа хийгээд. Ер нь хүн өөрөө өөрийгөө чагнаад ингээд бясалгал хийгээд ирэх үедэр аа эн чи ийм байсан биш тий би энэ дээрээ ингэж алдаад байсан юм байна, энэ миний буруу байсан юм байна, тэр аавч ээрөө минь хэлсэн бас үнэн байсан юм биш үү гэдгийг ойлгодог. Ихэвчлэн өсвөр насны хүмүүс бол нөгөө найз нөхөдтэй хүрээллийнхаа хүмүүсийг дотны хүмүүсээ тий дотны найзуудаа ихэвчлэн маш ихээр сонсдог тий түүнийгээ даган дуурайдаг. Эсвэл нөгөө сошиал орчинд ямар мэдээлэл гэн тэрийг даган дуурай хандлага маш их байдаг. А тэгвэл хүүхэд өөрөө өөрийгөө сонсч сурснаар өөр дөрөө оршиж сурснаар яадаг вэхээр илүү нээлттэй өөрийнхөө илэрхийлэх хилэмжийг чөлөөтэй илэрхийлэхээс гадна те аав ээж хоёртой ч гэсэн зөв ойлголцох тийм ээ зөв үлгэр дуурайллыг үзүүлэх. Мадуу зарим хүүхдүүдийн хувьд аав ээжээсээ илүү ухамсарын төвшин өндөр хүүхдүүд байдаг шүү дээ. Алив зүйлийг бие даах чадвар сайтай, бусдад өөрийгөө чөлөөтэй илэрхийлдэг, хүмүүсийн аргын үг болохтой сайн байдаг нь тухайн хүний сүнсний чадамж өндөр байгааг илэрхийлдэг. А тэгвэл тухайн хүүхэд өөрөө бясалгал хийгээд эхлэхээр бүр тэр чадамж нь өсөх, аав ээж хоёртой хүртэл зөв тэр мессежүүдийг өгөх, аав ээжээсээ ч гэсэн мэдээж маш олон зүйл суралцах, ингээд харилцсан уялдаатай хайр хэрийг түгээх юм бололцоотой байдаг. Тэгээд тэгэхээр хүүхэд бясалгал хийснээрээ аав ээж хоёртой хүртэл нөлөөж байгаа байхгүй юу? Очоод тэгэхээр за аав ээж хоёроо 3 минутын ингээд бясалгал хийя. Ингийа, тэгийг ингээд хийх. Тэгээд аав ээж хоёр нь хүртэл гэр бүлтэйгээ цуг ингээд бясалгал хийгээд тэр хавийн эрчим минерийг маш гоё болох боломжтой байдаг. Тэгж байгаа хүүхдүүд бол зөндөө ирсэн зүг юм биш үү? Тэгээд нэмж хэлэхэд болохоор хүүхдүүд том хүний бясалгал хоёрын ялгаа нь болохоор том хүнс их жоохон ингээ удаан солигддаг. Тэр хүмүүс ингээ яг энэ чухал нэг хийнэ гэдэг ингээ шаарддаг. Хүүхдөд болохоо нэг жоохон юм докторгоо юм хөдөлгөөнтэй байдаг учраас удаан сууж ерөөсөө дэвчдэггүй тийм учраас жоохон богинохан байгаа. Гэхдээ богинохан мөртлөөсө тийм үрд богинохан болохоор заавал үрдэггүй гэсэн юм байхгүй. Маш гоё үрдэмнийг аав. Аа тэгээд бас нэг зүйл хэлэхэд хүүхдүүд бяцлах нь маш хурдан өөрчлөгдөж Яад бол олон юм суугаагүй олон жил амьдраагүй тийм стресстэй удаа уурлаж болоо яг гигийн цаагнаар байгаа учраас давнаа гоё ингээд гигийн төрөнд тодроо гараад ирдэг цай. Тэгээд ингээд гоё олчоод ингээд явдаг. Гэрийн орчин нь мухайдаг. Тэгэхээр буцаал аав ээж нь бас бяцлах хэрэгтэй гэдгийг би хэлэх гээд байна. Яад бол буцаал аав ээж дээр нөгөө нэг гоё хүүхэд ингээд энийгэл атсан чинь тэгч ингч тэгсэнгөө ингэсэнгөө гэдээ ингээд ахаар буцаал нөгөө хүүхэд эвдэрдэг. Тэгэхээр ерөөсөө төрний таны хэлсээр яг гип үлэрэ бяцлал хийх юм бол яг гурал одоо ингээ энэ ч суугаа бяцлал хийхэл гуралаас нь эерэг ч юм ялгардаг байхгүй маш хүчтэй ялгардаг байхгүй яг хүн өөрлөө дотоод руу төлрөө тэр нэг тайван сайхан нэг гоё энерги лөө холбогдож шít тэрийн нэр ингээ гадагшаага бас давхар цацж эхэлдэг. Тэгэхээр энэ өрөө бас гоё энергитэй болдог. Тэгэхээр гэрте бүгдээрээ хийх юм бол гэрийн нэр ч өртөхгүй. Зарим айлд ингээд нэг оо нэг юм заавал цэвэрхэн бахар гоё гэсэн үг биш. Маш гоё цэвэрхэн айлд араас ухаар нэг л нэг юм хөөхтөд таасан. Нэг л хэцүү байдаг шүү. Уулын тавилга мэлгэн. Нэрг нь ухаа байхгүй юу? Аа тэгвэл зарим айлууд ингээд тарж бутарсан тий. Өө өст ингээд хөөхт мөхтөнд бужигнаал ингээд тайван гоё суугаад байгаа санагдаж шүү. Тэр гэрч хэрөөс юм амар тайван байна гэсэн үг байхгүй юу? Нэг хэрүүл урал байхгүй, асуудал байхгүй тий. Тэг нэг нэг гай хэрлээ үдс ядаж юм байхгүй. Маш гоё эвтэйхэн хүүхдүүдтэйгээ ихнэр нөхөр хоорондоо ингэж харьцаж байна. Хүн болгон амар тайвныг хүсдэг мэтлээсөө яадаг вэ? Яг хачир дээрээ гэдэг шиг яг бодит амьдрал дээр хүн болгон л муу юм байдаг. Амар тайвныг хүсэж байгаа бол сайн сайхан зүйлсийг хийж иж тань руу амар тайв. Юу үгэн түүнийг аа. А тэгвэл та өнөөдөр уурлал муу бодол бодоол тий муу айсантай ахм л яхаа. Амар тайвн танд ирэхгүй шүү дээ. Хүлээгээд ч нэмэргүй. Тэгэхээр амар тайвныг хүн өөрөө бий болгодгийг. Өөрөө өнөөдөр зөв зөв бод, зөв зөв хий, зөв айс замтай байж ижил. Хүнийг сайнаар, өөрийгөө бас сайнаар бодож хийжл. Тань руу маргааш амар тайв. Өнөөдөр юу хийнэ? Маргааш тайв. Ирээдүг өөрчлөн. Өнөөдөр та бас өөрийгөө гоё болоход өөрчлөлөө шүү дээ. Өнгөрсөн чинь өөрчлөгддөг байхгүй. Энэ одоо цаг гэдэг чинь бүх өнгөрсөн ирээдүг засж яадаг зүйл байхгүй. Маш гоё хүнээс очиад асуугаа таны өнгөрсөн ямар байсан бэ гэхээр өнгөрснөөхөө сайн сайхан болгоныг олж хараад миний өнгөрсөн зүйл гоё байсаа гэж хэлдэг. Өнөөдөр маш өвчин зовлонтой өндөр очиад асуу.
хүний өнгөрсөн тэр чигээрээ завсан байсан л гэж ярина. Гэхдээ үгүй. Тэр хүн завлангийн л алж хараад байгаа байхгүй. Сайн сайхан зүйлсүүд байсан байхгүй. Тэгэхээр одоо ямар мэдрэмжтэй байна гэдэг чинь болж шүү. За тэгээд нэвтрүүлгийн маань цаг өндөрлөгдөж байгаа учраас та хоёр маань ариурчин бяцлахлын төв сүлийн үед бас ямар ямар сургалтуудаа дараа хичээлж байна. Энд тохоос мэдээлэл хүрэхгүй юу? За хүүхдийн бяцлал маань болохоор 6 сарын 3-нд эхлэн танхимын бяцлал байгаа. За том үний онлайн танхимын бяцлал болохоор 5 сарын 20-нд эхлэх байгаа. Тэгэхээр та бүхэн бас амжиж бүртгүүлж хамрагдах бүрэн боломжтой шүү. За тэгээд бид хоёр болохоор ариурчин гэдэг пэйж байгаа. За хүмүүс нөгөө групп руу нэгээд хараад л шүү буруу. Ариун орчим гэдэг маань монголоор өчөөд юм цэнхэр бадамлахад цэцгийн сөрөгтэй пэйж байгаа. А тэр пэйж руу н орох юм бол бид хоёрын одоо бяцлалын зарууд, контентууд тий постууд ингээ байгаа. Тэр болгоноос бас ухаарлыг авч гоё үзэх боломжтой. За тэгээд том үний сургалт маань болохоор 5 сарын 20-нд онлайн болон танхим орно. Тэгэхээр алинд нь ч та хамрагдаж бас болно шүү. Тэгээд дугаарыг хувьд 9190078 9190072 гэсэн хоёр дугаараар бас холбогдож бас зөвлөгөө авч бас болно. Сэтгэлзөөч биш шүү. Тус шүү. Тусгаач шүү. За тийм нэвтрүүлгийн төгсгөлд бяцлалын төвд хандаж ирсэн хүмүүс маань бас ямар сэтгэгдлийг илэрхийлж байна гэдэг нэг тийм үр дүнг сонсчаад өндөрлөе гэж бодож байна. За тийм. За тэгэхээр ерөөсөө хамгийн зөв юм л оллоо гэж. Ерөөсөө л энэ. Маш олон газараар явсан эмлэг дамлаг тий. Хамгийн эцэст нь болохоо байгаад за сэтгэлээ л хөрчлөе гэж ирдэг юм. Хүн яг нөгөө юмийн толгоч ширдэг гэдэг шиг. Тэгэхээр хамгийн зөв юм олдог, эмнээсээ салдаг, эрүүл болдог, нойртой болдог, тайван болдог. Ингэ л болно шүү дээ. Хүний амьдрал аз жаргалтай болоход маш ингийн. Тэгэхээр удаан буруу хөвшилтэй явсан байдаг шүү. Тийм учраас эртхэн шиг ирээд тэг зөв зүйл тэрэ харь хурдан олж ирж ивэл та хацтай. Хацтай байна шүү. За та хоёртай тэг өнөөдөр хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Миний хувьд аса бяцлалын тухай маш баг мэдээлэлтэйсэн бол та хоёроор дамжуулаад асар их мэдээлэл олж авлаа. Үзэгчдийн манд хувьд ч гэсэндээс бяцлал яг юунд хэрэгтэй юм бэ гэдэг тухай их том мэдээлэлтэй болсон баг гэдэгт итгэлтэй. Тэгээд та хоёрынхаа бас энэ бяцлалын одоо төвд тийм ээ одоо энэ маш олон хүмүүсийг гэгэрүүлэх хүсэл өндрөөс өндөр амжилттай хүсье. За танд болон танай хамт олон бүгдэнд нь маш их талархлаа. Тэгээд бүгдэнд нь ажлын амжилт хүсье. Бас үзэж байгаа хүмүүстээ бүгдэнд нь ирүүлэх амар тайвныг хүсье ёо. Яа маш баярлалаа. Тэгээд үзэгчдээ өнөөдөр кофе үеийн нэвтрүүлгийн хэсэгт ариурчин бяцлалын төвийн багш Нямбаяр болон Чин Зая нарыг үрж та бүхэндээ бяцлалын тухай мэдээлэл хүргэлээ. За дөнгөсөн хэлсэнчлэн томчуудын болоод за хүүхдийн ангийн одоо бяцлалын сургалт маань туудахгүй эхлэх гэж байгаа ч бас та бүхэн дэлгэцэн даваар гарч байгаа уцаар холбогдоод илүү дэлгэрэнгүй хүлээвч сонсоорой. За ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Үргэлжлүүлэн UBS-с бэлтгэн хүрэгдэг мэдээлэл нэвтрүүлгээ хүлээвч зэрэг.